Нийслэлийн иргэдийн 70 орчим хувь нь гэр хороололд амьдардаг. Дээр дурдсан иргэдийн амьдарч байгаа байшингийн дулаалга хангалттай сайн байж чаддаггүй гинэ. Тодруулбал хана 30-40%, дээвэр 30, шал 15% дулааныг алддаг байна. Хэрвээ иргэд амьдарч байгаа байшингаа дахин дулаалвал агарын бохирдол багасхаас гадна түлээ нүүрсний мөнгөө хэмнэх боломжтой юм а. Тухайлбал сард 200 мянган төгрөгийн түлээ нүүрс сэргэлдэг өрх байшингаа дахин дулааснаар 60% хүртэл хэмнэх боломжтой гинэ. Таг бууруулах бол хамгийн ихний алхам бол ерөөсөө дахин дулаалах, гэр орноо дахин дулаалах. Яагаад гэвэл тэнд улсаас одоо цахилгааны нүнгүү болгочихлоо, цахилгаан пар тавина уу, газаар ажиллана уу, тэр орон байрны дулааны алдагдал бага байжж нөгөө техникийн үзүүлэлтүүд үр дүн гардаг. Тийм учраас дэлхийд даяар л энэ дахин дулаалгын процесс явагддаг. Ямар ч байсан манай компани бол өөрийнхөө чадж байгаа энэ сектор дотор өнөөдөр Чингэлтэй дүүрэг маань харин машин ажлыг бол эрчимтэй дэмжиж өнөөдөр хороодынхаа засаг дарга нарын хэмжээнд ингэ семинар сургалт явуулж байна. Улаанбаатар хотын энэ агаар хөрсний бохирдлыг бууруулахад одоо бас томоохон алхам болох зорилгоор бид нэр бас тодорхой үйл ажлыг хийж эхлэе гэдэг үүднээс энэ Монгол үндэсний үйлдвэрлэгч одоо Монгол Базаалт компанитай хамтран ажиллах гэрээнд гар үсч сурж байна. За энэ гэрээ бол үндсэндээ 5 чиглэлээр байгаа. За бид бол агарын бохирдлыг бууруулахад төр захиргааны байгууллага хэн нэгэн хүн гэхээс илүү иргэд бас хамтдаа оролцож хамтдаа хийж энэ аюулыг бас бууруулах юмаа гэж бодож байгаа. Тийм учраас одоо дулаалгын аяыг өргөнүүлж байна. Чингэлтэй дүүрэг 19 хороотой бөгөөд үүний 13 хороо нь гэр хороолол, тиймээс хороо бүрээс нэг айлыг сонгон туршилтын дулаалга хийх юм. Дулаалга хийсний дараагаар үр дүнг судалж, бусад айл өрхүүдч хөнгөлтөө өнөөр байшингаа дулаалгах боломж бүрдэж байна. Мэдээллийг Саран цэцэг Батболд сурвалжиллаа.